цагдаагийн байгууллагаас шалгаж байгаа гурван хэрэг тутмын нэг нь бол хулгайлах гэмт хэрэг байна. За хулгайлах гэмт хэргийн яагаад иргэд өртөж огцоод байх гэхээр нэгдүгээр иргэдийн энэ өөрсдөг нь хариуцлагатай холбоотой асуудал байна. Тухайлбал бол өөрийнхөө гэр орныхоо хаалга цоржны бүрэн бүтэн байдал, хамгаалтын дор хэрэглэх камерын хяналт, бусад байдлаар өөрийнхөө эд хөрөнгөд хямхтаа хандах, хадгалт хамгаалтын сайжруулалтаар л зохион байгуулалтад хийж байгаа ажлыг бол дэмжиж оролцох шаардлагатай байгаа. Залуучуудын нэгнэндээ хүлээстэй байж, согтуурлын ундаан зүйл хэрэглэхгүй байх. Залуучууд маань согтуурлын ундаан зүйл хэрэглэсэн үедээ бол бие зүй авч явах, бусдын хууль ёсны шаардлагыг биелүүлэх шаардлагатай байгаа юм аа. Та бүхэн гэр орноосоо гарч одоо айлхнараа ахトゥунараа шинэлэхдээ цахилгаан хэрэгслээ бүрэн салгаж, одоо залгсан бол салгаж, салгсан бол одоо шалгах гэсэн одоо энэ сайхан уриалгыг нийслэлийн онцгой байгууллагын газраас төвшүүлж, энэ уриалгыг хэрэгжүүлж сар шиндээ сайхан шинэлэрэй гэж өсч байна. Сар шинийн баяр бол гэр бүл төрөл төрөксөд хамаатай садны одоо бүх нийтийн баяр учраас элгийн садандаа их мэд очихын тулд замын хөдөлгөөний дүрмээ баримталж хөдөлгөөнд сахилах соёлтой оролцохыг тэргийн цагдаагийн албанаас уриалж байна. Сар шинтэй холбоотойгоор бас мөн хүүхдүүд одоо түлэгдэх заа мөн хөлдөх энэ асуудал харьцуугаар ирдэг. Ийм учраас ард ирээд одоо анхаарал болгоомжтой сар шинэ тэмдэглэрэй гэж хэлмээр байна. Архитектийн холбоотойгоор явагдах хэмжээгээр одоо архитектын цогцлоос болоод одоо машинтайгаа онголдох, машин мөргүүлдэх, за хүн зодуулах, цохиулах, дээрэмдүүлэх гих зэрэг асуудал их гардаг. Ийм учраас бол одоо ард ирээд бол сар шинтэй сайхан шинэлээд сүү цагаан яадаг ахиугаа хэрэглээд арик дарс архиа бол бах хэрлэрээ л гэж ард ирээд бол анхааруулж сэрвүүлж байна. Уламжлалт баяртай хамааралтайгаар бид бүхэн хайр хүндэтгэлээ илэрхийлдэг. Гэхдээ золгож нэгнийгээ одоо ингэж үнсэж залгадаг тийм болохоор агаар төслийн замаар халдаж байгаа халдвар амьсгалын замын халдвар улам их ихсэг хандлагатай байдаг тул та бүхэн бас гаралтай хандаарай. Залгаж нэгнийгээ үнсэхгүй байхыг бас зөвлөж байна. Ариун мөндөний байгууллагаас сар шиндээ сайхан шинэлцгээгээрэй.